За үзэгчдээ яг одоо өнөөдөр сондерс бас ярилцлага. За өнөөдөр сондерс ярилцлага үргэлжлүүлэн өргөж байна. Тэгэхээр соёл урлагийн сэтгүүлч аян жаргалчтайгаа уулзж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа энэ өдрийн мэнд. Тэгэхээр одоо яхаа харахгүй сонгодог урлаг гэдэг одоо энэ зүйл бол яхаа харахгүй гайхалтай. Манай монголчуудын хувьд хэм бол үнэхээр авьяаслаг. Ялангуяа одоо манай хөгжим бүжин консерватор хувьд хэм бол шилмэл одоо хөгжимчд бэлтгэж байгаа хүүхдүүд маань олон улсын тэмцээн уралдаануудад бол маш их амжилтуудыг үзүүлдэг. Тэрний нэг нь бол яхаа харахгүй Чингү. Та одоо энэ хүүхдгийг болоос их баг байгаас нь эхэлж мэддэг болсон баг. Тэгэхээр бас энэ хүүхдийн тухай бас ярилцлага эхлэе гэж бодож байна. За тий Чингүнийг маш сайн мэднэ. За төлдөр хурц цаг одрахын санаачлагаар одоо энэ жил 16 дахь жилдээ одоо болсон одоо гарамгай хөгжимчдийн виртуоза гала тоглолт айх хүмүүс одоо мэддэг басан тий. Энэ тоглолт 16-15 жилийн түүхтэй гэж бодоход Чингүн 3 удаа тийм жоохон байхасаа эхэлж одоо 3 удаа урилгаар оролцож тогссон юм манд гөхт одоо Парисын урлагийн сургуульд суралцж байна. Одоо 18 настай болсон байлээ. Тэр яг энэ наадмын тухайд юу хэлэх вэ гэж юу? За энэ одоо виртуоз тий одоо маш одоо сайн одоо хөгжмийг маш сайн тоглодог хүмүүсээ л гэсэн үг тийм үү. Төвс төвлөрт ойрхон гэж хүмүүст ойлгуулахад бол янз янзаар л тайлбарлаж ирсэн л дээ. Энэ тоглолт бид нар 16 дахь жилдээ энэ жил зохион байгуулсан. Энэ жилээс эхлээд намар одоо болдог тоглолт болгосон. Өмнө нь бол дандаа шинэ жилийн анх нь 12 сарын эхний 7 хоногт бүгтээгээ зохион байгуулдаг байлаа. Энэ жилээс арай жоохон цаг хугацааны хувьд наашин татаад хийсэн. Тэгэхээр яг энэ сонгодог урлаг сонирхчтой үед хэм бол одоо юу гэдэг ардын дууныч байт юм уу эсвэл одоо өөр олон төрлийн тэмцээн уралдаанууд одоо их олон болдог болцсон байна тийм ээ. Гэхдээ яг энэ сонгодог урлагыг хөгжүүлэхэд бас манайх их бага анхаард юм болов уу гэж бол би боддог ш. Тэгэхдээ магадгүй яг энэ сонгодог урлагаар тийм ээ өөрөө одоо амьдралын үндсэн гол зорилгоо болгоцсон одоо уран бүтээлчтэй үед хэм бол бараг цорын ганц наадам байх шүү. За виртуоза гала тоглолт энийг бол яг гала тоглолт нэгдсэн одоо нэгдсэн тоглолт юм шүү дээ тий. За наадам гэж бол хүмүүс их ярих дуртай хара аянда хүмүүсийн амнаас наадам гэж гараад идэгин энэ нэг талаар нэг олон уран бүтээлч тоглолттой холбоотой байх тэгээд ийм нэгэн ийм тайлбартай явдаг энгийн ойлгомжтойгоор тайсан сүргэдэг тий. Тэгээд энэ дэмжиж ивент тэтгэдэг нь хүмүүсийг тоглолтын дундуур танилцуулдаг, тоглолт завсралгаатай болдог, дундуур нь бас хүмүүс ярих, хөөрэх, уулзах тийм одоо боломж олгодог энэ төр гэдэг талаас нь бас хамгийн сүүлд нь тоглолтын төгсгөлд одоо тухайн одоо үдэш тайзан дээр тоглосон уран бүтээлчдээс одоо нёгийг нь одоо тодруулж гарамгай уран бүтээлч гэдэг ийм өргөмжлөл олгодог болсон энэ төргээд олон ингээд тий онцлох юмнуудыг нэг дор багтааснараа энэ бас наадмын хэмжээний юм тоглолт гэж үзэгчдэд ойлгох юм болов ойлгогддог болсон юм болов гэж бодож байгаа л доо. Гэхдээ наадамч байлгах бас одоо ийм бодол одоо ирээдүйн төлөвлөгөө байдیں۔ зорилго зорилтч гэж хэлж болно байдаг. Өөрөөр хэлбэл виртуоз гэдэг үг маань өөрөө их өргөн хүрээний үг. Виртуоз гэдэг нэрийн дор одоо олон төрлийн одоо төрөл жанрын одоо уралдаан тэмцээн тий энэ төр ойлгож олно. Одоо нөгөө машины уралдаан байдаг одоо Шумахер энэ төргээ бид нар мэддэг штеп. Тэр одоо пилотууд тэр мундаг одоо нисгэгч нар байна штеп тий машин. Тэр хүмүүсийн тэр уралдаанаас бид нар виртуоз гайхамшгийг харж олддог. Одоо маш мундаг тоглооч нар байдаг. Одоо хятадын одоо уламжлалт галтаанд бол үнхээрийн мундаг виртуоз тоглооч нар байдаг. Одоо ингээл тэр гурил энэ трийг одоо яаж одоо тий ерөөс ингээд нүд эрмхийн зур баш ингээл чимхээлж шидэж байгаа энэ тэр энэ одоо ил үндсэндээ бол тоглолтууд ерөөсөл энэ ерөөсөл уран одоо юу гэдэг нь тэр тухайн мэрэгчлээ гайхамшгийг үзүүлж байгаа л юм гүйтгэгч нар аахгүй ийм утга чанарыг илэрхийлсэн л үг юм байгаа энэ виртуоз гэдэг бол тий тэгэхээр өөрөөр хэлбэл за айгу хацаагаад явчих шиг боллоо. Тэгэд энэ нарийн мэрэгжлийн ялангуяа сонгодог тий энэ одоо хөгжим урлагийн талбарт гэж яриа л да. Энэ талбарт яхав сүүлийн үед яг ингээд нэгцэн гэдэг утгаараа олон хөгжимч оруулж байгаа гэдэг утгаараа энэ тоглолт отоохонд ганцхан байгаа юм болов уу гэж хэлж болох аа. Тоглолтууд бол болдог. Ялангуяа
консерваторийн тэр одоо хоёр зааланд одоо ээжлээд одоо битүү тоглолт болж идэг. А тэр аргачгүй юм мэрэгжлийн сургууль нь. Тэгэл төр олон төрлөөр өнцний болон сонгодог балет те ийм төрлөөр олон одоо уран бүтээлчдийг тэнд бэлтгэж, сургаж, төсгөж, ажлын одоо гараанд нь гарахад бэлдэж штэ. Тэгэхээр одоо мэрэгжлийн шалгалтууд нь хүртэл маш өндөр түвшинд явагддаг. Тэгэл тоглолт хийдэг. А үзэгчт нь болохоор багш нар нь найз нөхдөн сурагчт нь эцэгчүүд нь байдаг. А тэнд бол нэг тийм тасалбар энэ төр одоо худалдаанд гаргаал тий. Тэгж яг олон нийт рүү чиглүүлсэн юм бас байдаггүй. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн хүрээний тоглолтууд болчтой. Тэгэхээр бидний ажил болохоор яг тэр хоёр зааланд болоод байгаа. Дээрээс нь соёл урлагийн их сургуулийн оюутан театр гэж бас одоо чөлөө завгүй ажиллаж байгаа бас нэг тайзан тий. Энэ мэтчлэн одоо олон нийтийн төдийлөн мэддгүү энэ тайцан дунд болж байгаа тэр буцалж байгаа тэр нарийн мэрэгжлийн мундаг одоо тоглолтуудыг тоглолтуудаас бас сорчлоод татаж гаргаж ирээд олон нийтийн нүдэн дээр олоо тоглуулж байгаа л ийм хэлбэр юм да. Тийм. Ерөнхийдөө бол тийм л юм байгаа. Өөрөөр хэлбэл бид нар бас заримдаа өөртөө боддтой үзэгч мэрэгжлийн уран бүтээлч хоёрын дунд хата гүүр холбоос болж байна удаа л гэж боддог тоо. Яг нь виртуоз наадмаар бол дебют буюу хамгийн шин шилдэг гэсэн уран бүтээлчдийг бас төрүүлэн гаргадаг төмөнд танилцуулдагаараа бас их гоё онцлог байдаг штэ. Энэ жилийн наадмын дебют одоо жишээлбэл ямар уран бүтээлч вэ? За энэ жил бол за яг дебют одоо анхлан тоглож байгаа анхлан одоо үзэгчдэд танилцуулж байгаа гэдэг утгаар бол энэ маань нэг хоёр хэсэгтэй. За үндсэндээ гурван хэсэгтэй. За сонгодог хөгжмийн сонгодог уран бүтээлчдийн хэсэг гэж байгаа. Тэр нь бол насан туршсан тоглоочдын нэг хэсэг байна. Яг консерваторийн дэргэдэх хөгжмөгийн коллежид мэрэгдээ сурж байгаа тэр янз бүрийн насны хүүхдүүдийн хэсэг байгаа. Эсвэл хүүхдүүдийн хэсэгт маш цөөхөн уран оо залуу өсвөр хөгжимчтэйг өрдөг болсон. А дараагийн нэг хэсэг нь бол үндэсний хөгжим я харахгүй. Бага л да. Тэгэхээр эдгээр дундаас нь аваад үсэх юм бол энэ жил одоо дебют гэж авч үсэх одоо хамгийн залуу тоглоуч нэрлэлчүүл бараг болох болоо. Хануу гэж хөөрх охин байна. Хил хөгжмийн анги сурдаг. Их багшийн шав. Хамгийн залуу нь тий залуу уран бүтээлчин. Тэгээд өсвөрийн хөгжимчин. Тэр хүүхдийн тоглолтыг бол мэрэгжийнхэн бол маш өндөрт үнэлсэн. Өөрөөр хэлбэл одоо бидний хамгийн сайн одоо хөгжим сонирхогчтой хамгийн сайн мэдих одоо Израилийн нэг Ицак Перлман гэдэг нэг юм тэргэн цэр дээр явдаг нэг юм хөгжимчний тоглолтны тоглолтгоор нь одоо бас дэлхийн аяга сайн мэддэг тэр хилийн гоцсол бүтээлийг тэр эсхэн настай хүүхэд тоглож байгаа хгүй. Тийм тэгэхээр ингээд аваад үцхэд тэр нэг 6 минутын зохиол тэрийг багш нарын ч гэсэн хөөх инхээ хануудаа ийм тохиол өгсөн байгаа юм уу? Ийм тохиол тоглож байгаа юм уу? Тэгээд тэгжилээ. А гítэл нөгөөх нь бүр очоод чехэд очоод тоглоод уралдаанд оролцоод бүр айгүй өндөр амжилт үзүүлээ гэсэн тий. Бүр хизээ ятаа язааны ингээ өөрийгөө бүр хийлчгээд бодсон юм шиг тийм хөөрхөн охин байсан. Бүр ихтэлтэй тэр тохиолоо бүр ингээ өөр юм болгоцсон. Бүр ер нь л болгоцсон. Тэгээд тоглохтой хүртлээ гэх тийм бүр өөр бүр ингээд бүр нэг өөр юм болгоцсон харагдсан. Тэгээд мэрэгчлийн хүмүүс болсон энэ яасан хөөрхөн тоглож байна гэж ярьж байгаа. Үзэгчид ч гэсэн бүр их яаж хүлээж авсан. Тэгээ хануг дебют гэж ойлгож болох байх. Аа нандин байгаа 9 настай. Хана 10 настай юм байна. Нандин 9 настай. Нандин төгөлдөр хуурч, өсвөрөн төгөлдөр хуурч. За төгөлдөр хуурч одоо профессор сайн цэцэг огшин шав. Тэгэд ягаад дебют гэхгүй байна вэ гэхээр төрөөжлийн виртуоз одоо нандин анх удаагаа өрөгдөд оркестртэй тоглосон байхгүй юу? Тэгэхээр өөрөө л виртуозод тоглоддог туршлагатай гэсэн үг. Энэ жил хоёр дахь тоглолоо. Тэгэхээр шинэ хөвгч биш байна л да. Тэр утгаар нь хэлж байна. Аа тэгээд үндэсний хөгжимчдийн хэсэгт бол дандаа насан туршид тоглосон. Аа бас дебют гэж хэлж бараг болох байх сонд хөгжмийн хэсгийн одоо Маримб гэж цохир хөгжмөөр тоглосон. Зоргио огшин шав Эрдэн төгс гэж залуу би тэр одоо дөрөв дэх курс учраас би залуу гэж хэлж байна. Тэгээ тэр
Эрдэнэ төгсөн тоглолт бол бас гайхамшиг басан. Тэр Марин гэдэг ганцхан төлдөр хуурч явахгүй зөвхөн өөрх нь яг гоцл номер байсан. 2 минут гаран хагсын зохиолыг тэр яаж тоглоод юу болгоч байна? Бүр амсгаач авч чадсангүй гэж үзгчэд ярьж илээ. Тийм, ер нь энэчлийн тоглолт их гоё байсан. Хөгжимчин тус бүртээ их гайхамшиг байсан л та. Виртуоз наадмын тухай тэгэхэд одоо хилийн чандад байгаа сонгогдсон урлагт илэгтэй монголчууд маань хүртэл сэтгэл зүрхээ 50 одоо энийг болох цаг хугацааг тэсээ одоо хүлээд тэдний нэг нь бол одоо та хоёр ярилцлагын ихэнд дурдсан чингүүний маань ээж цэцэг дэлгэрэгч тийм ээ. Тэр одоо энэ хүний хувьд ч гэсэн одоо энэ наадмыг тэсээ одоо хүлээдэг ялангуяа энэчлийн хувьд хэмэл дебютиг бас дэмжиж оролцох юмсан гэсэн хүсэлтэй тавьж байсан. Тэгээд ч бас хамтран оролцсон байсан. Тэр ер нь манайхан ч морь бөхөөл тэтгэж одоо хэдэн зуун саяар ивэн тэтгэдэг хэрнээ урлагийг бол ерөөхдөө орхигдуулчаад байдаг. Ялангуяа сонгодог урлагийн хувьд хэм бол бас нилээдгүй хоцортой нууц шүү дээ. Аха. Тийм яг үнэн. Тэгээд бид нарын одоо бас нэг оролдлого хичээцэтгэл юм да. Өөрөөр хэлбэл таны ярьсныг одоо бас эргүүлээ тоочоод явах уу. Энэ хөгжим урлаг гэдэг ийм нарийн нандин энэ одоо ойлголтод одоо хүмүүсийн анхаарлыг нилээн татах хүчээ нэгт гэхийг уриалах тэгээд ямар нэгэн хариун нэхэлгүйгээр гой одоо тэр хөгжимчтэйг урамшуулснараа дэмжснээрээ өөрөө тэр тоглолтын нэг хэсэг нь болох өөрөө энэ гой амжилтын нэг хэсэг нь болж өөрөө өөртөө кайфтай байх энэ ойлголтыг бас энэ үзэгчдэд төрүүлэх гэж их олон жил оролдож ирсэн. Энэ маань ерөнхийдөө биелэл олж байгаа. Өөрөөр хэлбэл энэ 15-16 жилийн туршид жил болгон бид нарыг одоо дэмждэг одоо хамтарч ажилладаг хөрөнгө мөнгө нийлүүлдэг урамтайчдыг урамшуулдаг зарим жил бүр ингээд заалны төлбөрийг хүртэл тэр чигт нь одоо даасан тий одоо оюут компанийн одоо ням очир гээд сайхан залуу байдаг өөрөөр хэлбэл өө энэгч их ажлыг энэ жил дэмжиж гинэ гэд 6 сая төгрөг бариад ирчихсэн тэр гайхамшиг байсан шүү дээ. Тэгээд би өрхөө хста нэр юу гэдэм санаж явахд бүтэн ч гэдэг юм уу тий. Айгүй олон ингээл мэдрэмж надад төрж ирсэн. Тэгэхэд тухайн үедээ яахан энэ тоглолт чинь өөрийг нь өөрөөр нь ингээд санхүүжүүлээд ингээд билет ингээд зарагдангууд олсон орлогоор нь заалны төрөөс төлнө. Ер нь бүхэл зардлыг өөрөх нь орлогоор нь санхүүжүүлдэг болохоор нэлээд ийм эрсдэлтэй тийм тоглолт байдаг. Гэсэн ч гэсэн ингээл янз бүрийн асуудал дөрөх юм бол тэгэл цаг одрохтой тэгэл өө гэл цалингаа очил өчтдөг ийм л тоглолт байхгүй юу? Яг энэ үндэ бол зарим жил 50-60 уран бүтээлчдийн гонорарыг өгөх хэрэг гардаг тий оркестр авлаа гэж бодоход тэр хідэн төрнөөнтэй байх уу гих мэдчихлээ. Тэгээд ийм одоо энэ эртэл дундуур бас ингээд яг хань болоод гоё дэмжиад ингээ гараад ирдэг аюу олон хүн байсан ирж байсан олон хүн байсан. Тэгээд энэ хүмүүсийн одоо энэ дэмждэг хүмүүс маань одоо жил дэмжиад явж байна. 2-3 жил дэмжиад за энэ жил тусралчин би галаад байна шийдэг юм уу тэгэл ойлголт өгөөл ингээл сугарж үлдээл зарим нь дахиж орж ирээл ингээл байдаг л да тийм хүмүүс байдаг. Харин нэг хідэн хүн байгаад байгаа маа. 10 жилийн туршид бүр ингээл жил болгоом бүр өөрийнх нь ажил юм шиг тий. Хөөе тоглолт хийгээ илээ юу илээ гээл ингээл бүр ингээл яг зохион байгуулалтын одоо нэг хэсэг нь юм шиг эдсэн юм шиг юм байжээдэг нэг 10-аад нэг 10-ч гарч जैन 12-3 нэг юм хүн одоо хамтран зүтгэгчээд тэг дэмжигч үзэгчд гэж бид нар нэрлдэг тийм хүмүүс байгаа. Энэ хүмүүсийн мань нэг яхарахгүй одоо морин хэл одоо виолончел хөгжмөр Парис сурж байгаа чингүүний ээж цэцэг дэлгэр тий цэцэг дэлгэргээ бид нар мэддэг тий энэ бүсгүй мань аа тэгээд цэцэг дэлгэр маш их утга учиртай болоод асын хараатай тийм санаачлаг гаргасан. Яа тэгэхээр хүжин бүжгийн коллежийнхаа өөрийнх нь хүүг тий хөлийг нь одоо дөрөвөнд гарыг нь ганцхан хөргөж өгч өгсөн анхны одоо мэрэгжлийн гарааг нь тавьсан олон жил хичээлээ хичээлж байгаад явсан ч тэ дока багшийн мэрэгжлийн багшийнхаа гар дээр тэгээд энэ чингүүнийг маань ингэж гоё юм хөгжмийн хүн болгож өгсөн энэ сургалт бид нар ач санах ёстой. Энэ сургалтын виолончел хөгжмийн сургалт нь сайн байгаа сайн гэж бодож байна. Тэгээд 40 хүнч болов бид нар дэмжлэг одоо ажил хийгээл бас ингээл орлого олж байгаа юм чинь бид нар бас тийм тэгээд ч бас хоол газар байна их нутгтаа бас жохон ч гэсэн дэм тусан болох юмсан энэ зам маань виолончелийн сургалтыг дэмжих ийм зам байгаасаа гэж бодож байна. Тэгээд бид нар жил энийгээ жил болгон виртуоз гала тоглолтын тайзан дээр өргөдөж тоглож байгаа энэ хөрхөн өсвөрийн хөгжимчдэд олгож яаж болох уу гэд. Тэгээд 4 жилээс эхлээд одоо энэ жил 2 дахь нь тийм ингээ шагнадаг ийм уламжлал тогтоож байгаа. Энийг би олон жил 10 жил одоо
энэ тоглолт нь урамтайч дэмжиж явж байгаа одоо жишээ хэлж байглагийнхаа одоо энэ хажуугаар цэсэг дэлгэрийн нэрийг одоо зэрэгтэй анги оруулж ирж байгаа нь бол бүр нөгөө бүр нөгөө юу гэдэг юм одоо нөгөө сургалт дэмжиж явна гэдэг бус нь ч гэсэн адилхан л да. Гэтэ жоохон онцгой санагдсан. Тэгээд одоо онцгойлон одоо нэрлэх дэмжигч маань болж байгаа юм. Тэг энэ жил тэгээд дока долонсрын багшийн шав авиалончил хөгжмийн ангид одоо 8 дугаар ангид сурж байгаа Мишель гэж охин одоо энэ шагналыг авсан. Өөрөөр хэлбэл Чингүүн цэцэг дэлгэр түүний ээж цэцэг дэлгэр хоёрын шагнал гэсэн үг. Тэгээд би асуусан хин нэгний нэрэмжит ч юм уу одоо юу гэдгийг тийм шагнал байх юм байна гэсэн яах юм бэ? Яах юм? Гэх хөрхэн даруухнаар тэгэл тэр хүүхдүүдэд уран болоод за жоохон ч гэсэн илүү тавтчихсан гэдэг тийм сонирхол төрөөд урамтай хүүхдтэй болж байгаа бол энэ бол үр дүн юм а гэж хэлжсэн. Тэгэд энийг бол утга учиртай асын хараатай болоод их маш их тийм нөгөө төлөх зөвсөн шагнал гэж ойлгож байгаа. Ер нь Монголд соёл урлагийн гих тодот толтой тийм ээ соёл урлагийг төмөнд түгээдэг тэдний одоо үйл ажиллагааг нийт сурталчилдаг сэтгүүлчд маш цөөхөн байдаг. Гарын 5 уранд ч үрэхгүй сэтгүүлчд байдаг. Нэг нь бол та ялангуяа одоо өсвөр насны хүүхдүүдэд сонгодог урлаг гэдэг зүйлийг бол одоо яаж мэдрүүлэх вэ? Яаж одоо тэдэнд энэ талаар мэдлэг олох вэ гэж одоо мөнхөд зовинжидэг хүн бол би таныг гэж боддог. Тэгээд тийм ч утгаараа одоо дэлхийн сонгодог хөгжимчдийн тухай их сайхан номыг бол та бүхэн маань одоо анхныхаа дэвтрийг бол гаргасан. Тэгээд энэ бас нэлийн яг ингээд уншихад маш ойлгомжтой. Одоо юу гэдэг магадгүй одоо интернетээс хайхад бид нэр олж мэдээлэл авч болох ч хилээ. Тэгээд яг одоо та бүхний номон дээр бол хамгийн гоё тодорхойгоор бол гарсан байсан. Тэгэхээр энэ номны маань үргэлжлэл бас хизээ хийхдэг бол энэ тухай. За сонгодог хөгжим ном маань бас одоо дүүнэртэй. Бид нар мэддэгтэй нөгөө агаар 1 2 3 гэж бид нар цуурлаар юм жижиг нэмгнэр гаргаж исэн. Дуур балетын нэг болгоод, дан хөгжмийг нэг болгоод, сонгодог хөгжмийн зохиолчдыг нэг бүлэг болгоод тус бүрт нь жижиг нэмгээр хэвлүүлж исэн. Тэр 2005 оноос эхэлж гаргаж байлаа. Тэрийг жишээлбэл дан хөгжмийн номын 3 удаа дахиж хэвлсэн. Өөрөөр хэлбэл ингээ хөгжим бичгийн сургууль, соёл урлагийн сургууль хэрэгэлдэггүй юм гэхгүй. Хөгжим бичгийн сургууль коллежийн одоо бүр сургалтын юмд нь хөгжмийн уран зохиолын хичээлийнх нь унших номын нэг гэдэг юм байл л дээ. Тэгээд хүүхдүүд их уншдаг юм байлаа. Номын санд ачаар ингээ бүр ингээ навсаагаад юм болцсон. Тэгэхээр баярлалаа. Тэрэлттэй байт юм байна. Тэгээд гадуурхас ингээ хүмүүс сураад харна. Хевлүүлж илаа. Тэр номыг 3 удаа дахин хевлүүлсэн. Тэрнийхээ дараа бодсон байхгүй юм. За мэрсэрч гэсэн хүмүүс сонирхоод байгаа юм байна. Тэгэхээр хизээ нэгэн цагт хин нэгэн хүн бүрэн цогц ойлголттой сонгодог хөгжмийн тухай болчихмоор байдаг тий. Заавал интернет тухайл бүр ингэж нэрэл ингээл цаг ардчихаар хэдэн хуудас зэргүүлэл ингээл ингээл ойлголт авчдаг тийм цагт нь бэлэн байлгахчих намтай байх хэрэгтэй байна л гэж бодсон. Тэгээд тэр агаар 1 2 3-ийнхаа мэдээлэл дээр тулгуурлаад төшөглөө дээрэс нь баяжуулаад бүр одоо бүр өргөн цар хүрээтэй болгоо. Жишээлбэл одоо Шопен байла гэж бодох. Шопены амьдрал уран бүтээлтэй уран бүтээлээ төрүүлжсэн онцгой агшнуудын тухай, амьдралынхын тухай онцгой одоо хэсгүүдийг нь оруулаа. Хамгийн сүүлд нь гэр музейд нь очиж үзэх сонирхолтой хүн байвал ямар хаягаар нь очиод хаана хинтээ уцаар яриад тэрэнд очиж болох вэ гэдгийн хүртэл залхууг тавьж өглөө. Тэгээд ингээ тий тэгсний маань одоо тэгсний маань тэгж их хичээл зэтгэл гаргасны маань хүмүүс их нэлээ хожуу ойлгож энд намч одоо жилийн өмнө гарсан. Одоо жил хагас болж байна. Тэгэхэд одоо хүртэл тэгэл нөгөө тийм ном байдаг гинэ байна уу гэд. Одоо нөгөөдгийн цөөхөн хитэн үлдсэн байх жишээний тэг. Тэгэхээр дахиад энэ номыг хэвлүүлэх юм уу? Дахиад дараагийнх нь хийх юм уу гэдэг асуулт гарч байгаа хгүй. Гэхдээ дараагийнх нь бол сонгодог хөгжим 2 гэд гарна л да. Энэ гаргах бол зайшгүй шаардлага байна. Эхний номд бол 32 хөгжмийн зохиолчийн дэлхийн сууд хөгжмийн зохиолчдын тухай бичсэн байгаа юм. Тэгэхээр дэлхийн энэ мундаг хөгжмийн зохиолчд 32-аар хязгаарлагдахгүй, хэдэн мянгаар ч хязгаарлагдахгүй дээжлэл ингээд цуврал гаргаад авах байх гэж бодож байна. Энэ номыг 32 хөгжмийн зохиолч бүхий нэгдүгээр тэмдэгтээ гарах дөнгөж гаргасны хад нэг 14 хоногийн дараа яана энэ дотор ч Вагнер байхгүй юм байна шүү дээ. Вагнер байхгүй юм сонгодог хөгжим гэдэг ном байж болох уу гэд би бинээс асууга суучсан байхгүй юу. Тэгээд нэрэ тийм яа. Тэгээд сайн цэцэг багш эргүүлжсэн аа Вивальдигаас эхэлж байгаа юм уу те гээл бас тэгжсэн аа
Энэ дотор чи гентлментл байгаа юу? Гэлт өст гентлстэй нэр гентл байхгүй бол энэ чинь ном мөн ухааны юм ярих гал аягүй хөөрхөн. Тэгэхээр би дотроод ин гэл бодож байгаа юм чинь тэгэл за ямар ч гэсэн дор хаяж тэг хамгийн ойрын одоо дөөрийн одоо хамгийн одоо ас магнат те Вердигээс ч илүү мундаг Вагнерыг тэр номд багт байгаагүй лээсэн. Тэгэхээр одоо хийн. Тэгэхээр дараагийн ном за арилцагаар яг хаа гарна. Тий. Тэгтээ арил хизээ гэдэг хэлж болох байна. За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа.